Христийн итгэл одоо сэтгэл дээр хүмүүс гарч ирдэг байхгүй юу? Ганцаараа бол хүн юу ч биш байдаг. Баг хамт олон бүрдүүлдэг. Тэ? Нам эвсэл болдог. Гэт энэ том бүлэглэл, энэ хамт олонны эрх ашигын үзүүр дээр улс төрчид тодордог байхгүй юу? Улс төрч хүн бол одоо манай бие даагч гэдэгтэй адилхан тийм бие дааж улс төрч байдаггүй. Заавал тодорхой бүлэг хамт олноор дамжин улс төрч. Тэгээд гарч ирчээ тэр чамайг хүн болгосон, чамайг түлхэж мөрөн дээр өвдгөн дээр дараа мөрөн гаран дээр дараа мөрөн дээр түлхэж чамайг тийшээ явуулсан тэр улсуудаар гэж мартахгүй байх шүү дээ. Нэр төр бол гадаад хүн чанар. Хүн чанар бол дотоод нэр төр. Энэ аягүй чухал гэж байна. Хэрвээ чи тэднийг мартах юм бол эргээд энэ.